За нийлээд асуудал давхцлаа. Тэр дундаа тэр сүүлийн 5 жилийн дараалсан энэ тоог 7 болгож байгаад бас яагаад ингэх шаардлага нөхцөл үүссэн юм бэ гэж ингэж бодож байна. Энэ ямар хүмүүс дээр илүү хүндрэлтэй тусах вэ гэхээр ажил хөдөлмөр эрхэлдэггүй, тэтгэврийн нас нь дөгцсөн. Тэгээ сүүлийн 5 жил өөрийнхөө чадах ятгаараа нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байгаа ажилгүй ийм тэтгэврийн нас төгсөн хүмүүст л нэлээд хүндрэлтэй тусах нөхцөл байдал үүсээд байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр манай ялангуяа нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам манай энэ байнгын хороо эднэр аль хэр судалгаа шинжилгээ хийсэн юм бэ? Ард нь бас дахиад эргээл нөгөө 7-го болио 5 хэвээр нь байлгая гээд дахиад нэг өөрчлөх хуулийн асуудал ороод ирэх вэ? Энийг бас би болгоомжилж байна. Тийм болохоор энэ дээр бас уралтай суурьтай бодиттой шийдвэр гаргах нь чухлаа гэж бодож байна. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал олон улсын валютын сангийн гэрээ хэлцээрийн дагуу бид бас хувь хүний орлогын албан татварын шатлалаа 4 байснаа нэг болгож байна л да. Бас яг энэ тохиролцоогоор нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогчныг ажилтан өөрөө 1% нэмэгдүүлэх энэ шийдвэр 18 оны 1 сарын 1-ээс эхлэх хэрэгжиж байгаа юм. Энэ бас за төрийн байгууллага бол хууль тогтоолынхон дагуу цалин нийгмийн даатгалын шимтгэл дээр нь 1% нэмэгдүүлээд төсвийн тооцоололоор батлаад ингэ явчихж байгаа. Хамгийн гол нь бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагад хамгийн хүндрэлтэй тусаад байгаа юм л да. Тэгэхээр дараагийн хоёр дахь асуудал нь ямар асуудал байгаа вэ гэхээр ер нь 16 оны 7 сарын 1-ээс эхлээ бид нар бас Монгол улсын төрийн хэмжээнд хууль тогтоох байгууллагын түвшинд ажиллаж байгаа энэ нөхцөлд нийгмийн даатгалын энэ бие даасан энэ байгууллагын асуудлыг яалчгүй одоо төрөөс их хэмжээний татаас авч байна, дампуур хэмжээнд очсон байна, өөрөө бие даах чадамжгүй болж байна гэдэг энэ нөхцлөөр бид нэр бас 1% нэмэгдүүлсэн. Тэгвэл энэ одоо шийдвэрүүдийг гаргаснаар бид нэр хэдэн он гэхэд бие даагаад эсвэл одоо хэдэн оны ойрын төлөвлөлтөөр эргэж энэ одоо нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэхгүй бууруулах юм бодлого барих боломж байгааг бас хоёр дахь асуултаар асууя гэж ингэж бодож байна. За гурав дахь нь бол ер нь нийгмийн даатгалын сан нийгмийн даатгалаас олгогдож байгаа тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн энэ цогц бодлогыг цогц асуудлыг бодлогоор нь авч үзэх шаардлагатай байгаа юм. Монгол улсын хэмжээнд зөвхөн тэтгэвэр тэтгэмжил аваад байна л да. Гэтэл одоо бидний үеийн залуучууд нийгмийн даатгалын шимтгэлээ төлөхдөө ирээдүйдээ итгэлтэй миний одоо ирээдүйн одоо амьдралд бодит хөрөнгө оруулалт болох энэ нийгмийн даатгалын шимтгэлийн одоо хуучин одоо нөхөн олгор данс энэ бүх зүйлүүд нь миний одоо магадгүй одоо олон улсын валют одоо харилцаан дээр хувьцаа авах энэ боломж нөхцлүүдийг бүрдүүлэх яг өөрийн баталгаатай данс байх ёстой. Тэгэхээр энэ төвшөнд манай Монгол улсын нийгмийн даатгалын сан хэдэн он гэхэд ер нь тухайн хүний баталгаат амьдралын их усэр болох боломжийг бүрдүүлэхийг юм зорж байгаа вэ? Гурав дахь асуудал энэ. Энэ нийгмийн даатгалын шимтгэлийг төлснөөр тухайн айл өргөн хүн өөрөө ирээдүйдээ итгэлтэй миний орлогоос өгч байгаа бодит боломж ажил олгогч нь ч гэсэн миний ажилтнанд ирээдүйд одоо нөхөх энэ одоо тэтгэвэр тэтгэмжийнх нь болцоо гэдэг утгаараа энэ одоо санг ер нь бол бас нэлээд цогц бодлогын хэмжээнд өөрчлөх шаардлага байна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энд бодлогын яам маань ямар бодлого ирээдүйд барьж байгаа вэ гэсэн юм 3 асуултыг асууя. За хөргөлөд төсөв. За амар зай гишүүний хэлж байгаа олон санал нэг байна. Бас дэмжиж байна. Энэ нийгмийн даатгалын санд олгож байгаа улсын төсвөөс олгож байгаа татаасын хэмжээ одоо 2015 оноос хойш тасралтгүй нэмэгдэж байна. Би дөнгөний тав гэд хэлээд. 2015 онд улсын төсвөөс нийгмийн даатгалын санд 292.6 тэрбум төгрөгийн татаас өгчсэн. 2015 онд. Энэ нь 2016 онд 494.9 тэрбум төгрөг болж үндсэндээ 200 тэрбум төгрөгөөр өссөн. Нэг жилийн дотор. Дахиад 2017 онд 570 тэрбум төгрөгийг нийгмийн даатгалын санд олгож байгаа. 2018 онд 610 тэрбум төгрөгийг нийгмийн даатгалын санд өгч. Ингээд 4 жил дараалаад нийгмийн даатгалын санд олгож байгаа мөнгө 292-аас 610 тэрбум төгрөг болоод нэмэгдчихлээ. Энэ өгдөж байгаа мөнгө ямар мөнгө вэ гэхээр татвар төлөгчдийн мөнгө. Тэгэхээр бид нар энэ нийгмийн даатгалын сангийн
одоо зөв зүйтэй болох тал дээр нь бид нар бол анхаарал тавьж ажиллахгүй бол энэ алдагдлын хэмжээ, улсаас татаасан хэмжээ ойрын 2 жилийн дотор 1 их 80 төгрөг хүрэх аюул байгаа. Тэгэхээр таны хэлж байгаа энэ нийгмийн даатгалын тэтгэвртэй холбоотой энэ асуудлыг багцаар нь цогцоор нь оруулж ирээд шийдэх нь одоо зөв гэж байгаа та санал нэг байгаа. Энэ талаар чин зэрэг сайд яам бол нэлээд ажил хийж байгаа. Олон улсын экспертүүдтэй хамтран суугаад ажил хийж байгаа зүйл байгаа. Чин зэрэг сайд тодорхой хариулт өгөх хаа гэдгийг би хэлье. Энэ 2019 онд 6 жил, 2020 онд 20 жил болгож байгаа дээр би дахиад тайлбар хэлмээр байна. Манай нийгмийн даатгалынхаа санд шимтгэлээ төлж байгаа гол хүмүүсүүд нь олон жилийн турш тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа, хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсүүд байдаг. Багш, ажилчид, энгийн хар бор ажилчид тэр хөдөлмөрийг эзэмссэн мэргэжлээрээ олон жилийн турш сандаа мөнгө хоримтлуулж ирдэг. 30-40 сая төгрөг төлдөг. Гэтэл цөөн тооны жил ажиллангуудаа маш өндөр цалин тавьж ажиллаад зарим нь ажиллахгүйгээр одоо юм сангийн бичвэлээ гаргадаг тохиолдол олон байдаг тухай ярьж байгаа. Тэгэд нийгмийн даатгалын сандаа 10 сая төгрөг төлчөөд нөгөө 30 жилийн турш 30-40 сая төгрөг төлсөн хүмүүсүүдээс илүү хэмжээний тэтгэвэр тогтоолгоод аваагаар авчиж байгаа. Энэ тэгээ яг шударга биш. Тэр үүнийг бид нар засах ёстой гэвэл засах ёстой. Ийм учраас энэ асуудлуудыг бид нар энэ зөв болох тал руугаа оруулж ирж байгаа гэдгийг би бас хэлье. Иймэрхүү зүйлүүдийг бид нар хийж энэ нийгмийн даатгалын сан дээр энэ бас нэг нийгмийн даатгалын тогтолцооны тэтгэврийн тогтолцооны шударга ёсыг бид нар энд бий болгож засаж явах ажлыг бол нэлээд тийм шуурхай хиймээр юм байна гэж үзэж байгаа. Таны бусд олон саналуудтай санал нэг байгаа. Чин зэрэг сайд тодруулж хариулах уу? За амар зэя гишүүний асуултанд хоёр гон тодруулах хэлж байна. Нэг дэх асуудал нь нийгмийн даатгалын шимтгэлийг энэ оноос эхлээд нэмэгдүүлсэн. Энэ шимтгэл нэмэгдүүлсэн хувь хэмжээг валютын сантай хийсэн хэлцээр үеэр бол хэвээр одоо засгийн газраас бол бид эргэж одоо өөрчлөе гэсэн санал тавиад олон улсын валютын сантай ярьж байгаа. Ер нь нийгмийн даатгал сангийн алдагдал буурахгүй байгаа учраас шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлсэн энэ асуудлыг хэвээр одоо өргөжлүүлээ явъя гэдэг ийм шийдэлд бол хүрсэн. Ер нь бол нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэх ёстой гэсэн би тийм байсвартай байдаг. Өмнө нь чинь 2007 онд төлөө шийдвэр гаргаад 7% болгоод бууруулчихсан. Энэ бол тийм зөв бас шийдвэр байгаагүй гэж би боддог. Яагаад ингэж хийж яах вэ гэхээр одоогийн мөрдөж байгаа хуулиар нэрийн данснаас тэтгэвэр авах иргэдмэн төлсөн шимтгэлийнхаа хэмжээгээр л тэтгэвэр босоож авах юм хууль үйлчилж байгаа юм. Гэтэл одоо ингээд шимтгэлийг нь бууруулчихлаар нэрийн данснаас тэтгэвэр авах иргэдийн маань тэтгэвэр одоогийн мөрдөгдөж байгаа нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авж байгаа иргэдийн тэтгэврээс доогуур орчод байгаа. Тийм учраас бол цаашдаа энэ үе шаттайгаар нийгмийн даатгалын сангийн шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэх ийм одоо чиглэлээс ажиллахаас өөрөө аргагүй болчиход одоо байгаамаа. Ингээд өмнөх Эрдэнэ сайд нийгмийн хангалтын сайд байхдаа ийм байдал үүссэн учраас аргагүй дээр бас иргэдийн сонголтын үлдээж яана гэдэг хуулинд өөрчлөлт оруулсан байх. Нэрийн данснасаа та тэтгэвэр авах уу? Эсвэл нийгмийн даатгалынхаа хууль тогтоомжийн дагуу тэтгэвэр авах уу? Иргэдийн сонголт үлдээж яана гэдэг. Энэ бол тийм зөв одоо шийдвэр биш байгаа. Зөв одоо шийдвэр би үзэхгүй байгаа. Аргагүйдэн байдалд орвол ийм одоо байдал орчод байгаа. Нийгмийн даатгалын сангаас хуулийн дагуу авч байгаа тэтгэвэр нь нэрийн дансны хуулийн дагуу авах тэтгэврээс тэтгэвэр нь нийгмийн даатгалын сангаас авч байгаа тэтгэврээс доогуур орчод байгаа учраас ийм одоо шийдвэр тухайн үед өмнө засгийн газар гаргасан юм байна лээ. Тийм учраас цаашдаа бид нийгмийн даатгалын шимтгэлийг бас бууруулах нэмэгдүүлэх одоо чиглэлээр ажиллахаас өөр одоо бас арга байхгүй байгаамаа гэж. Хоёр дугаарт нь бид нар ер нь нийгмийн даатгалын сангийн бие даасан байдлыг яаж одоо дээшлүүлэх юм бэ? Цогцоо арга хэмжээ авах уу, хуулийн шинжилгээ хийх өдрийг бид хаврын чуулганаас амжуул нийгмийн даатгалынхаа хууль тогтоомжийн шинжилгээг оруулж ирэхээр бол ажиллаж байгаа. Өмнөх засгийн газар нийгмийн даатгалын ерөнхий хуулинд өөрчлөлт оруулах санал оруулсан байсныг шинэ засгийн газар буцаад татсан. Зөвхөн ерөнхий хуулийг дангаар нь оруулаад асуудал шийдэх боломжгүй байна. Нийгмийн даатгалынхаа 5 сангийнхаа тухай хуулиудтайгаараа цогцоор нь одоо асуудлыг оруулж шийдээгээд ингээд таталцсан. Ингээд хаврын чуулганаар амжуул бид нар нийгмийн даатгалынхаа шинжилгээ хуулийн асуудлыг ярихаар бол төлөвлөж байгаа.
Нөгөө талаас нь эрүүл нийгмийн даатгалын сангийн бид 30 он гэхэд алдагдлыг нэлээд одоо зохистой хэмжээнд барина гэсэн ийм тооцооллыг бол олон улсын байгууллагуудтай хамтарч хийж байгаа. Нийгмийн даатгалын сангийн алдагдлыг 30 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 2% одоо хүргэнэ. Энэ бол одоо ингэж чадах юм бол нийгмийн даатгалын сангийн бие даасан одоо байдал хэвийн хэмжээнд одоо очино гэж ингэ Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкудтай бид хамтарсан тооцоо судалгаа хийж нийгмийн даатгалын хууль тогтоомжийн шинжилгээний ажил дээр асуудлаар бол ажиллаж байгаа. Тэмүүлэн гишүүн асуулт асууна.